За өнөөдрийн хичээлээр циклопарафин болон тэдгээрийн бүтэц найрлаг, гомлогийн гишүүдийн ерөнхий томьёо, гаргаа авах арга, байгаль дээр орших байдал хэрэглээний талаар танилцсанаа. Мягмар Сүрмагш нэ. Нүүрс өстрөгч нь задгаа бүтэцтэй байхаас гадна цагираг бүтэцтэй ээж болно. За эдгээрийг бол циклопарафинууд гэж нэрлэдэг. Ерөнхий томьёо нь CN, H2N гэсэн бүтэцтэй байна. За хамгийн анхны циклопарафины жишээ нь циклопропан байгаа. За цикло гэдэг нь цагираг бүтэцийг илэрхийлж байгаа. За пропан гэдэг нь 3C-тэй тийм үү. За C-н 3 үед H нь 6 байхаар байна тийм үү. За энэ дээр цикло пропаныг хамгийн товчхон байдлаар гурвалжин хэлбэрээр дүрсэлж үзүүлсэн байна. За энд болохоор бөмбөлгөн загваруудыг дүрслэн үзүүлсэн байна. За циклопарафин буюу циклоалкануудад ерөнхийдөө нүрс төрөгчийн атом нь sp3 ирлээцжилтэй, өөрөөр хэлбэл 4 валент нь хансан харагдаж байна. За нэг нүрс төрөгчийн атом дээр 2 ширхэг ус төрөгчийн атом байрласан юм цагираг бүтэцтэй байдаг бахан. За энэ дээр энэхүү холбоо нь CH-ыг илэрхийлсэн энэхүү холбоо нь нүрс төрөгчийн атомууд хоорондоо холбогдсон энэхүү холбооноос өөр хавтгаад буюу натрийн хавтгаад энэхүү холбоо үүссэн болохыг харуулж байна. За харин CH-ийн энэ тасархай зураасаар илэрхийлсэн холбоо нь нүрс төрөгчийн атомтай үүсгэсэн энэхүү гурвалжин хавтгаад ирэх холбооны цааталд байрласан гэдгийг илэрхийлж байгаа. За циклопропаныг ер нь гаргаа авахдаа пропаны галогент уламжлалыг тийм ээ тухайн нүрс өстрөгчийн хансан нүрс өстрөгчийн галогент уламжлалыг металл натрийг гаруул үйлчилдэг. За жишээлбэл пропаны дибромт пропаныг металл натригаар үйлчлээд циклопропаныг бол гаргаж авч байна. За дагалдах бүтээгдэхүүн натриум бромид үүссэн байна. За хамгийн анхны энэ төлөөлөгч болох циклопропан нь өнцгийн хувьд 109.8 градусаас нүрс төрөгчийн атомын хоорондын холбооных тийм ээ 109.8 градусаас багасж орж ирдэг учраас бусад циклопарафинуудаа бодоход химийн холбоо тасрах магадлал өндөртөө хэврэг шин чанартай байдаг бахнэ. За дараагийн циклопарафины төлөөлөгч нь циклопутан байна тий. C4 байхад H8. За энийг ингээд 4C-гээ дан холбоогоор зураад тэгээд C тус бүрээс 2 ус төрөгчийн атом холбогдсон байхаар ингэж зурж үзүүлж болох нь тий. За мөн H2C, CH2, CH2, CH2 иймэрхүү хэлбэрээр зурж дүрслэн үзүүлдэг. За бүр нүрс төрөгч болон ус төрөгчийн атомуудыг бичгүүгээр ингэж дөрвөлжин хэлбэрээр дүрсэлсэн байвал циклопутан гэж бол ойлгох нэ. За дараагийн гомлогийн гишүүн нь циклопентан байна. Энэ C5H10 томьёотой 5 нүрс төрөгчийн атом хоорондоо дан холбоогоор холбогдсон нэг нүрс төрөгчийн атом дээр 2 ус төрөгчийн атомууд ингээ холбогдсон байна. За циклопентаныг бас мөн ийм 5 ушуутай дүрсээр бол илэрхийлэн зурах боломжтой. За эндээс ингээд харахад циклопарафинуудын гомлогийн ялгаа нь хоорондоо CH2 бүлгээр л ялгаатай байна. За циклопутан C4H8 гэсэн томьёотой байсан бол циклопентан нь CH2-оор нэмэгдсэн буюу C5H10 болж орж ирсэн мэт тий. За энэ мэтчлэн хоорондоо гомлогийн ялгааг үүсгэж байна. За циклогексан нь 6 нүрс төрөгчийн атом хоорондоо холбогдсон тий. Нүрс төрөгчийн атом болгон дээр 2 ус төрөгчийн атом байрлаж байгаа. За хураангуугаар дүрслэн үзүүлэх бол 6 өнцгтөө талстаар бол дүрсэлж байна. За хураангуй томьёо нь C6H12 томьёотой ахны. За циклопентан болон циклогексаныг анх бол Марковников нефтинээс анх төрүүлж нээсэн байдаг. За тэгээд тэдгээрийг нафтинууд гэж ерөнхийд нь нэрлсэн байдаг. За циклопентаны гаргаа авах урвалын тэртеглийг харуулсан байна. За пентаны дибромт нэгдлийг металл натритай урвалд оруулахад за цагираг пентан үүссэн байна тий. Цаана дагалдах бүтээгдэхүүн натриум бромид бол үүссэн байна. За цагираг пентан болон цагираг гексан нь 3-4 гишүүнтэй цагираг парафинуудыгаа бодоход
арай бат бөх цагиргааг бол үүсгдэг. Яагаад гэхээр 3-4 гишүүнтэй буюу циклопропан, циклобутан нь илүү өнцгийн ажилтанд орсон байдаг учраас хялбархан задарч химийн урвалд орох процесс нь бол түргсэж өгдөг онцлогтой. Тэгэхээр циклопентан, циклогексан нь харьцангуй тогтвортой химийн шин чанартай байх нэ. За байгаль дээр хажуугийн нүрс өстрөгч бүхий салбарлалттай цагираг бүтэцтэй парафенууд элбэг тохиолддог. За жишээлбэл этил бүлгийг агуулсан циклогексан байна тий. Хураангуй томьёогийн эхлээд цагиргийнхаа томьёог бичнэ. C6 H11. За салбарсан нүрс өстрөгч нь C2 H5 буюу этил циклогексан болж байна. За энд метилийн бүлгийг агуулсан циклопентан байна. Хураангуй томьёо нь C5 H9. Тэгээд CH3 метил циклопентан болох нэ. Циклопарафины химийн шин чанарыг авч үзье. За эдгээр нь ердийн парафинууд буюу алкануудтай ерөнхийдөө төсөөтэй шин чанартай. Гэхдээ харьцангуйгаар химийн идэвхэн сул байдаг. За алкануудын адил шатах урвалд ордог, шатамхай шин чанартай. За жишээлбэл цагираг гексаны шатах урвалын тэртеглийг бичсэн байна тий. Шатахын тулд хүчил төрөгчтэй урвалд оруулна. За урвалын эцсийн бүтээгдэхүүн нь CO2 болон усыг үүсгэж шатсан байна. За ингээд шатах урвалын тэртеглийг циклобутан, циклопропан, циклопентан дээр өөрсдөө бичиж үзээрэй. За дараагийнх нь өстрөгчийн атом нь галогенуудаар ээлж дараалан халагдах урвалд ордог байгаа. За жишээлбэл энэ циклобутан байна тий. Холоортой урвалд ороод холоороо циклобутаныг бол үүсгэсэн байна тий. Монохолоорт циклобутан 1 холоортой байвал монохолоорт, 2 холоортой байвал дихолоорт, 3 холоортой байвал трихолоор гэх мэтчлэнгээр бол нэрлэн явдаг байгаа. За монохолоорт циклобутан нь цаашаа дахиад галоген буюу холоортой халдсах урвалаа үргэлжлүүлээд дихолоорт циклобутаныг үүсгэсэн байна. За энэ мэтчлэн циклобутан дахь өстрөгчийн атом нь ээлж дараалан холоороор халдсах урвалд орно. За энэхүү урвалын тэртеглийг бас мөн гүйцэж бичээд үүсэн бүтээгдэхүүнүүдийг нь нэрлэж үзээрэй. Өнөөдрийн хичээлээр ерөнхийдөө цагираг бүтэцтэй хансан нүрс өстрөгчд болох циклопарафиныг авч үзлээ. Эдгээрийн ерөнхий томьёо нь CN H2N гэсэн томьёотой цагираг бүтэцтэй. Гомлогийн гишүүд нь өөр хоорондоо CH2 гэсэн гомлог бүлгээрээ функционал бүлгээрээ өөр хоорондоо ялгаатай байдаг. За ерөнхийдөө химийн шинж чанарын хувьд алкануудтай буюу хансан нүрс өстрөгчдтэй адил төсөөтэй шин чанартай. Байгаль дээр бол хажуугийн хэлхээ агуулсан цагираг бүтэцтэй нэгдлүүд нь илүү их түгээмэл тохиолддог болохтой бол танилцлаа. За мөн 3 болон 4 гишүүнтэй цагираг парафинууд буюу циклопропан, циклобутан нь харьцангуй химийн идэвх өндөртэй. Учир нь нөгөө валентийн өнцгийн ажилтаас хамаарат химийн идэвх өндөртэй байдаг талаар танилцлаа. За хичээлийн талаар зөвлөгөө мэдээлэл авахыг хүсвэл 9813 3311 гэсэн утсанд хандаж болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.